도구선 아외주 다빈타띵하고 털리크낙도 도문것은 조치타오고 돔니콤드강 어떤누르고 애신디수사토자택노 예, 나나난딩게테 사나재민게테 돔다도구이게테 알다탕게테 어불쩌울찌게테 남기르탱기하프리 나림보구인데란 다베 다한징싱알시아나 사실좀마고승 하머그디티게 사이등문드로승 지크링 남탄 무릇은 민드라사이한 성기거네지 같은 남탄 문근 덧뜨르타 아그르타위아 혼드간다 남스르도 부른 배소다 아름호르몬이 탈부은달 딥슈든 탑자 트러져와나 네 더문글쎄 무릇은 독시기자라가딘 독신사회들에게 살인사연이 사탕굴대 두드린사연이 은중굴대 언어들인 은들이 어찌태상 은들이 김해지 이렇게 군대도 말했을 때 뱀떨지 사동가 나름한 우리 그것이 섬의 송곳 보험보다 오제하 믿어름은 우리 것에서 은들 사이한 빈지대는 어리고 차간 기름 말에 우리 것은 땅 아사 오늘 어떤 아한 두생 허름 속도다 우리 그날에겐 우승 배고 좋아가입니다 이렇게 군대 더 이리 뜨고만 바차간 그러거니 Байрвайтын хэлхий болоод барам талаас наруу барсарсангийн шимттэй байрвайтын нэцэг болоод батанд нүхан цэцэг баттарт илмээр газар барьсан юм байна. Оролцуулж хийсэн зүйлээс нь онцол зарим нь хэлхий юм болоод хангай модыг харуулж хийсэн хашир мужаан урлаж хийсэн нарс модыг наас хийсэн нингэн модыг нийлүүлж хийсэн маачин модыг найруулж хийсэн маягийн хээгийн тохируулж хийсэн салгад тавьдаг нухстай салхин замбар хацартай тор гэж нэ гэдэг тогт гэж хаа гэдэг хаадахтай юм байна. Хойтанга амарсаар хавиргийн үгийн хийсэн хандгаа буугийн доогоор наан цаанаас нь давчилсан 15 толгойтой аялаг сайхан хамтаа юм байна. Уртанга модоор үний үгийн хийсэн унаг дааганы хэлсаа сагдаргийн үгийн хийсэн үнтэй юм бизээ. Ус модыг чавчиж хийсэн хурвуудаагыг өрөмдөж хийсэн нарны гэрлийг нааш оруулагч галын гэрлийг гадагсан дэлгэрүүл хорл эрдний тоонд албаан нүцэд байгаа дайл тогтоо сан арамгийн төмбөрөн бүтэн байдгийн бизээ. Аагам малуу нар нэвтрэхгүй аадар болон тусаа нэвтрэхгүй аюутгүйсэн жавар нэвтрэхгүй аятайхан сайхан бүрээснүүдтэй юм бизээ. Өргөн үүдийнэгээд өндөр усгийн алхаж ороод эрээн алах хевсгээ эргэн тоорондоо тастаад эм сайхан дэвсгэр эгнүүлэн дэвсгэ юм бизээ. Найгал алдах ширээн дээрээ таван данцаг үүсээ тавхтай үедээ талах чихэр боо хөвлөж хийсэн аарууд хэрчиж хийсэн бас эвдүү шахсан бүстэг эргэн ань юусууд алим жимс ариг даарс гээд төм өрөөстэй юм байна. Эрхэм гүнддүүгийн маань энэ сайхан өргөөнд нь холон цогцолт янцгаас нь хурд хүчин нагсарсан ар өврөөн бүрхсэн адуун сүргэн гэвэл хөөврөлд хийсэн адуунууд хөрөөнөлх унагнууд хөгшин залуу гүүнүүд хөөргөн цовоо даагнууд уургийн сайн мөрд унааны тарган агтнууд гээд эд бүгдэн нийлээ тэнгэрлэг сайхан адуун сүргэнудад энэ өргөөнд нь үсэн мөрдөж байх болгүй. Хойд өндөгөр түүн хонгортон байдаг хонин шарнүттэй хондон ухаад үстэй ширээ бүхтэй ширэн давхтай өндөр бүхтэй өргөн давхтай даа зусган даатаа давтаа сархан сүртэй гоо сайхан биетэй 33 доктортой шилдэг ат сэрэвдэг байдаг чигшрээ инг шил баг торны буйн гисгэн энэ өргөнд нь хорон зөглөж байгуут вэ урд хөндөгөр түүн удаарын байдаг эргээ дарагдаг бүхий бичирдэггүй урт өгөл нэвэртэй уинг сайхан дуутай ухаан хондон үхрий чинь хангай зарам нутгтай хандгаа бүгийн гүтэлтэй сүүл савг сайтай сүү чимхтэй чадарунгын өвтэй жартгаа дайсан намтай хард хардлан айныг сарлагийн буин гишгэн энэ өргөөнд нь хурн зүглэж байхад вэ зүүн хөндөгөр зүвсрэн байдаг төв үйлтэй төгөрг сүлтэй даргаа өвтэй дальбин чихтэй хажуу сүлтэй хавтгаа уутай хунгийн дуутай дунгийн зүстэй баян сүр хоньны чинь буин гишгэн энэ өргөөнд хурн зүглэж байхад вэ хангайгаа бод хосол нутгтай хонин сүргийн ам толын ол бичээтэй ямг тушуулгаачтай Янгэр сайхан дуутай хатан явхад цуцсахгүй халтэрч үнхийн мэддэхгүй сэргэг тургийг чимээтэй сэлмэн дэргэр эвэртэй цэцэг тоохор төстэй цэвэр нарын ноолууртай үнэт үгдийг агуулсан үрчин сайтай ямаан сүргийн буян гишний нэргөөнд нь хурн цуглаж байх болтгүй эрхэм хүндэд хоёр дүүг юм гад халуун хайр сэтгэж гандас буурсгийн хатан булцыг хатууж таврын цэцэг шиг дэлгэрч нар сар шиг мандат натцэг шиг дэлгэрс хүн галуу шиг дуугаа нийлүүл холон дагсаг зүсээ нийлүүл Хүний сайнаар гэрээн дүргэж, хүлгийн сайнаар шонгоон дүргэж, илгээрэн инк амгалан төрлөөрөө төвчин амгалан байж, юу сансан өссөн хагаан хүсэн сэтгэцлэн бүтэж явахын өлзий утдаг сайхан өрөөдийн өөдн нөргөө дээшин дэвшүүлээд, дэргэд цуугаа та өгдөө юм нь мянган милми төмөн сонорт миний нэгэн намаар төвсүүлэн марж яатгаа.